Яа, дахиад сайн мэцхан оо. Дахиад нэг Канадын амралтын өдрийн бичлэгээрээ болж байгаа таатай байна. Энэ удаад Канадын снэкууд, Канадын амттангууд, идэх юмнууд хаална гэж юу байдсан бэ гэдгийг харуулъя гэж бодсон. Би заримыг нь идэж үзсэн, заримыг нь идэж үзээгүй юм хөө зүйлүүд байгаа. За, юунаас эхлэе гэж бодлоо. Би Канадад ирэхээс өмнө бол нөгөө Италид ойтон байсан. Тэгээд Европт ингээд очих болгонд үндэсний хаалт тим гээд ингээд амар гоё туршиж үзэх юм сонирхталцсан байсан, хайхгүй юу? Тэгээд би Канадад 2 жилийн өмнө ирэнгүүтээ Канадын үндэсний хаалт гэж юу байна аа, туршия гэдэг тэгэхгүй юу? Тэгсэн чинь би нөгөө нэг Америкчуудыг ихтэй амар үндэсний хаалтгүй, ихтэй соёл, одоо нөгөө үндэсний соёл, тэгээд үндэсний хаалтгүй нэг тим мяа газар гэж боддог байсан, хайхгүй юу? Тэгээд тэгсэн чинь Америкчууд ч харин ч үндэсний хоолтой газар байлээ. Бүргэр мүргэр гээд. Тэгээд Канадад болохоор нэг юм шиг үндэсний хоол байхгүй. Гэтэ нэг юм путин гээд нэг юм юм өөртөөх нь деликеси гэж авахгүй. Өөртөөх нь сонир харагдаад энэ хоолч биш л дээ. Миний хувьд бол хоол биш, хүмүүсийн хувьд хоол байдаг байх аа. Зүгээр л бүргэр мүргэний хажууд ийтгэл юу байхгүй юм. Сайд Эн юу юм гэхээр шүү дээ. Энэ болохоор шарсан хүмүүс. Нөгөө яг french fries гэдэг юм, mochankofin юм, mozzarella-тай тэнгуүтэй gravy гэдэг юм бор соус. Ингээл бяслагтай french fries. Ин gravy гэж соус нь гол нь заяа. Ин gravy соус нь ямар соус юм байдгүй гэхээр бид нэр ингээд махцах шараад чархаар ингээд анхных нь ингээд үлдгэдэл ингээд пандер нь үлдгэчихдэг штеп. Тэрийгээ тэрийг ингээд ус хийж мэгээд амталч мамтлаад ингээд өтгөрүүлээд соус болгочдаг. Тэрийг грэви гэдэг аахгүй. Тэгээ ерөнхийдөө бол үндснийх нь хоол нь яг үндснийх нь өөртөөх нь гэх юм зүгээр л нэг зөвхөн энэ. Тэгээд итгэд бол зүгээр ингээд байж хамаад гэдэг чинь би угаас нэг амар хоол холоод байдаг юм биш. Тэгэхээр зүгээр ингээд идчихнэ. Гэхдээ ингээд ийм нойтон соус хийгээд шашин хүмүүс миний хувьд болохоор ингээд шаржигсан ийм гоё хатан мут байх гоё байхгүй. Тэжих чинь ингээд сони юм хийгээд ай гэж сони юм сони. Иймэрхүү юм байна. За, дараагийнх нь юм нь болохоро ийм buttered hearts гэдэг юм байдаг. Энэ болохоро зүгээр ингээд гадна тал нь за би нэг онгойлгох. Энэ болохоор нарийн боб баггүй юу? Нарийн боб баггүй юу? Тэгээд гадна тал нь зүгээр гурилан ийм амар юм маслтай хийчингүүд ингээд бутраад идэх болчдөг штэ. Бутраад идэх болчдөг баггүй юу? Ер нь ийм нарийн бобны гурил руу ингээд амар их масл хийчихэр ингээд масл нь бутраад тийм таарт баггүй юу? Тэгээд доторход болохоор миний бодлоор юм бий. За, ямар тач амсаж үзээ. Гаднал нь бол гоё. Энэ нөгөө краст нь доторт нь амар нөгөө сахар. Миний бодлоор юу байгаа юм бэ? Тэгвэл сахар байна. Бор сахар, масл хоёрыг нийлүүлээд хайлуулад тэгээд нэг юм ирээс шиг болгочтой юм лээ. Тийм л юм биш л дээ. Ян зүрийн юм л байх шиг байна. Уул нь бол энийг одоо чинь алим ч юм уу те. Нэг гоё юм филинг хийгээд гоё юм юм хийчих юм бол гоё байж болохоор. Балчуур авах хэрэгтэй байна. Тэгээ чихэрлэг юмнууд. Одоо ингээл бусд нь баг бүгд чихэрлэг юмнууд. Тэгээ чихэрлэг юмнуудыг туршиж үзье. За, эндээс эхлэе. Энийг би ингээд яг уу сайхан туршиж үзсэн. Smarties гээд Smarties гээ ингээ харахаар нэг нөгөө нэг Skittles гэдэг шүү дээ те. Тим юм. Ийм үрлэн тим шоколад M&M's. M&M's нөгөө нэг улаан нэг штеп. Дотор пинат минатгүй зүгээр. А, зүгээр шоколад. Байтгал нэг юм. За, одоо энийг заа. Closet гэнэ.
Энэ нь болохоор дотроо бас энэ бас M&M шиг юм шиг аа. Нөгөө M&M-с шартаа шар M&M-с гэдэг шүү дээ. Тэр болохоор дотроо peanut-тэй байдаг шиг энэ almond энэ удаагийн энэ нь болохоор almond-тэй. Гэтэ peanut-тэй гэдгийг бас харсан. Яг л тийм баг. M&M-с шиг бол биш. Гадныхын шоколад нь амар зөөлх юм байна. Но M&M шиг юм ш. Чихрэм өрхүүлэхгүй болохоор шууд шоколад болохоор. Гэтэл нэг сайн лимон хууч юм шиг. Okay. I like it. Амин. За дараагийнх нь болохоор Timbits. За энэ Timbits гэдэг нь болохоор энэ Tim Hortons гэсэн юу шүү дээ. Tim Hortons гэдэг кафе ахгүй юу? Ерөнхийдөө бол Канадын Starbucks л гэсэн үг. Тэгээд Канадад өөртөө амирх ордог Timbits гэдэг нэм нь болохоор донат чинь дотроо ингээд юм нүхтэй байдаг штэ тий. Тэрний нүх нь ахгүй юу? Гадна талаар нэг юм юм болохоор тавцсан. Гэхдээ харж байгаачлан Канадад ерөөсөө юм хоолын тал дээр тийм creative биш. Тэний 100-200 жилийн түүхтэй болохоор Алхтад юм хоолны онцгой юм ерөөсөө баахгүй. Тэгээ ялчгүй ингээд энэ бол ялчгүй ингээд Канадын амттан мөнөөс өмнө хүмүүс айгүйх авч ийддик. Гэхдээ энэ бол байдаг зүйл. Донотны нөгөөний дундталт нь яадаг юм бэ лхгүй. Коконаттайг нь туршиж үзье гэж бодчих чинь. Тэгээ коконаттайг нь одоо туршиж үзье гэдэг. Өдөрлөн юм гурил. Шахтаг гурил. Донатны ингредиент тэгэл шоколад бол шоколадтай юутай бол юутай гэж нэг юм амар чихрэлэг бүтнээр нэгчлээ шүү дээ энэ юм за энэ дараа за одоо болохоор coffee crisp гэд им бас нэг амттан энэ waffle шиг юм шиг байна. Би туршиж өмнө нь үзээгүй. Тэгээ одоо туршиж чинь. Юу Канадад ийм double double гэж кофега цагт юм лээ. Тэр нь юу гэсэн үг юм гэхээр кофе одоо түрүүний их шиг Tim Hortons гээд coffee shop руу оронготой. Би double double авъя гэдээ хэлдэг. Double double гэдэг нь юу гэсэн үг гэхээр double cream, double sugar гэсэн үгтэй юу. Миний хувьд бол би бол кофега хараар хар тэгээ дээрээс зүгээр shot орох төртэй. Тэгээд тэгсэн чи эднэр болохоор бүр ингээд давхар сүү хийгээд тэгснэ дахиад давхар юм сахар хийгээд бүр ингээд кофе шиг биш зүгээр нэг юм чихэр шиг юм уугаад байгаа байхгүй. Тэгээд тэрнийх нь юм шиг тийм амттай байх. Би тэр double double-ыг бас ууж үзээгүй болохоор энийг яг тийм double double шиг амттай байна гэж хэлж чадахгүй юм. Гэтэ Яг хазангууд ингээд жоохон кофе амтгаж байна. Нүү найруулдаг кофе гэдэг штеп. Найруулдаг кофе. Тэр л нэг юм ваалан бичэнтэй. Not too bad. Тэр амар сахартай. Энэ өөрөө 50 грамын одоо юм амттан байгаа хгүй. Эхний 50 грамынхаа 25 грам нь яг тал нь сахар. Амар амар. Уу амар сахарлаг байна. За энэ дундуура би нэг давслаг юм оруулчихгүй бол би ер нь бол амар давслаг юм дуртай чипс мэпстэй юм фрайс мэс тиймэрхүү давслаг хоол амттан гоо дуртай. За би энийг бол ялчихгүй ингээд амар хушмаар санагдаад онгойлгоод туршицсан. Гэхдээ им hickory sticks гэд нэртэй. Харж байгаачлан зүгээр л нөгөө french fries-ыг бүр ингээд хатаацсан french fries. That's a french fries байгаа байхгүй юу? Тэгээ яг ондон дамттай байдаг л хальтаа. Тэгээ энэ яг Канад л гэсэн. Тэгээд Канадтууд амар хийддэг гэсэн. Зүгээр л юм хатаасан french fries. Амар давстай. Айгу хэтрхий амтлагчтай. Давс. Эрт. Бараг л. Төмс л юм байгаад байгаа юм шиг. Амар юм хоолрох амттай. Яа, түрүүн бүтэн дээр хэлсэн шиг байвал би идчихнэ.
би үгүйс амны цуганд амар дуртай ахгүй. Тэ байвал гэж чинь. Гэтэ зорж бол өөр ахгүй. За, Канадын мичэн бас maple syrupтэй баахгүй бол болохгүй. Maple syrup гэдэг бол одоо Канадын бахархал өөрсдийнх нь туган дээр нүртэл maple модны навч байждаг тий. Тэгээ н maple-р амар их юм хийдэг. Maple syrup-оор амар хийддэг ийм cookie байгаа. Шоколад байгаа, модтой чихэр мэхэр гэх мэт амар бол юм надад байгаа. Тэгээ энэнийг бол би өмнө нь 100 туршсан. Айл даач чөхгөө 100 туршсан чинь. Яг нөгөө энгийн бичийн нөгөө Oreo Oreo шиг юм дундаа хавчурахтай тийм бичээ. Тэгээ дундар цаа хавчурахсан юм нь maple юутай feeling байх. Гой, амар гой. Тэ амар сахарлаг. Maple syrup ч өөрөө ингээд амар их сахар зүгээр сахар гэсэн үг шүү дээ, байгалийн сахар. Тэгээ тэр maple-ийн бичээний чийцэн ингээд дундлагаа чийцэн болохоор амар их сахарлаг. Айгүй их maple syrup амтагдж байна. Гэтэ тэг угаасаа тийм байх зориулттай. Амар сахарлаг. Би баяр ингээд энэ их чихэр туршсны дараа энийг би бүтнээр нь жигдэж чадхааргүй тийм амар сахарлаг. Би дахиад тусах хэрэгтэй байна. За, хамгийн сүүлчийн снэк. Lay's. Ингийн chips, Lay's гэдэг. Гэхдээ кетчуптэй заа. Би чипсэнд амар дуртай ахгүй юу? Янз бүрийн чипснүүд амар хаа сайн гоо туршиж үзчихсэн. Монголд бас амар чипс ирдэг байсан. Тэгтээ би юм кетчуптэй чипс өмнө харж ирсэн үгүй гэсэн санахгүй байхгүй. Би өмнө кетчуптэй чипс гэж мэдэагүй байх. Энэ болохоор амарсан би кетчупд дургуу. Бүр иддэггүй бол биш. Яг оор соос байхгүй бол би кетчуп идэж чадна. Гэхдээ миний сонголт бол биш. Энэ кетчуптэй чипс би энд амар харсан. Зүгээр лэйс биш. Бүх брендийн чипснүүд баг ингээ кетчупийн амттай гардаг завинд. Тэгээд Оосо кетчупын дургуу болохоор хизээж туршиж үзье гэж боджоогүй. Гэтэ Канадад амар хийддэг. Тийм болохоор турших гэж байна. Кетчуп амар тийм нэг юм аситик үнэртэй байдаг штеп юм. Нэг юм хүчлэлэг. Амдэрч өөрөө нэг юм хүчлэлэг жимс юм лээ штеп. За. Амар аситик үнэртэйсэн амар мангар харагдчих юм. Ну сэний өнгөтэй чипс юу гэж байгаа юм бэ? Энэ л байдаг чипс. Тагнаар уу атгачлаа. Би чипс нь амар дуртай. Гэтэ энэ л аа биш заяо. Юу нь бол амар юм хүчлэлэг, помидорлог. Би бол дуртай бол биш байх. Би бол дахиж хийчих. Хүчлэгэндээ л зориулж авсан. Би одоо дахиж авахгүй. Тэгэхээр ингээд Канадын ерөнхийдөө ийм амттай иддэг юмнуудыг ингээ хараад ангуу амар чихэрлэг байгаа. Кофего хүртэл амар юм чихэрлэг иддэг. Айгуу тийм чихэрлэг юм дуртай хүмүүс юм болов уу? Арав нуу. Сайн мэдвэл. Тэгээ ямар ч юм байна. Тэгээд амар чихэрлэг. Тэгээд гоё хоол гэсэн юм бол их байхгүй үндэсний хоол. Баттер тарт. Энэ дундаас хамгийн та миний ой байгаа нь болохоор баттер таарцсан яг тэр юу нь л вэ? Хадгалах тэр гурилна. Гэтэ ингээд би бүтнээр нь идэж чадхааргүй ийм чихэрлэг. Яг чихэрэн дуртай хүмүүс шоколад мөхлөө чихэрмэгшэн дуртай хүмүүс бол зээ. Энд хүрээд энэ бүртлээ дуусгаж байна. Та нарт таалагдсан гэж найдаж байна. Канадаас ямартай ч бол снэк Монгол руу л оруулахгүй юм байна. Амттан бол Монгол руу оруулахгүй юм байна. Тэгээ энэ үрээд энэ бүршлийг дуусгаж байна. Та бүхэн таалагдсан гэж найдаж байна. Тэгээд дараагийнхаа Канадын амралтын өдрөөр уулзлаа. Түр баяртай.